Нутгийн буян группын 2012 оноос хойш авто зам, барилга угсралт, уул уурхай, геолог хайгуул, хүн даацын машин механизм, гадаа дотоод худалдаа, агуулах зорийн түрээсийн үйлчилгээ, мөн банк бус зэрэг 10 чиглэлд үйл ажиллагаагаа өргөжүүлэн яваа үндэсний томоохон бүтээн байгуулагч хамт олон юм. Манай нутгийн буян компани бол одоо барилга, уул уурхай, гадаа худалдааны чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. Сүүлийн одоо 10 жилд одоо манайх барилгын салбарын чиглэлээр ажиллаж ирлээ. Энэ хугацаанд манайх одоо сонгон хайрхан дүүрэгт анхныхаа барилгыг барьж ашиглалтанд оруулж ирсэн бол өнгөрсөн жил нийслэлийн засаг даргын хамгийн газраас барилгын шаардлал, орон сууцны шаардлал хангахгүй хам уул дүүргийн 2-3 дугаар хоромтох нэхэмлийн шарын орон тендер зарлаж энэ тендерт манай компани шалгарч эхний ээлжний 167 айлынхаа орон сууцыг 2016 оны 12 сард одоо сайн үнэлгээтэйгээр хүлээлгэж өгсөн байгаа. За дараагийн 2 блок болох 160 орчим айлын орон сууцны ажил одоо ажлынхаа 60-70% та явж байна. За манай компани гол зорилго бол цаашид барилгын чиглэлээр үйл ажиллагаагаа өргөтгөж ажиллах, ажиллахаас гадна оршин суугч хэрэглэгчтэй чанарын шаардлага хангасан орон сууцаар хангах ийм зорилготой ажилладаг. Сайн байцгаана уу эрхэм үзэгчдээ. Энэ цаг мөчид тоглог орон сууцыг таны сонголтод хүргэхээр нутгийн буян компани маань барьж байгуулсан 167 айлын ашиглалтанд орсон орон сууц мөн 2018 оны 2 дугаар улиралд ашиглалтанд орох 160 айлын орон сууцыг танилцуулах гэж байна. Нутгийн буян толондоо зориулан Монгол Улсын нийслэл Улаанбаатар хотынхоо хамгийн цэнгэг агаартай бүсэд дахин төлөвлөлтийн шийдэлд нийцүүлэн барилга угсралтын ажлаа 2014 оноос эхлүүлэн явуулсаар 2016 онд 1-р ээлжийн барилга болох 167 айлын сүндрэлсэн сайхан байшингаа хугацааны алдагдлгүй чанарын өндөр төвшөнд оруулад байна. Манайх Билгүү Монгол Construction гэдэг барилгын компани байгаа. Энэ жил Нутгийн буян группийн хаан 4-7 байрны тендер ажилт нь ялаад тэгээд энэ төслийг үргэлжлүүлж байгаа. Тэгээд манайх ерөнхийдөө төлхөр гардуулах хэмжээнд ажиллах тийм график төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. Ерөнхийдөө барилга угсралтын ажил маань яг одоо 50% гүйцэтгэлтэйгээр ажиллаж байгаа графикийнхаа дагуу. Тоглог орон сууц таны сонголт Урандор, Экстрэр, Интрэрийн онцгой шийдэлтэй. Байрны зүв зохион байгуулалт бүхий ухаалаг шийдэл, дэлхийн сар болсон туршлагатай өндөр технологиор бүтээгдсэн барилгын материалуудыг шилж сонгон та бүхэндээ хүргэж байгаа билээ. За нийт үзэгчдэд зөвлөхөд бол ерөөсө барьцсан барилгыг худалдаж авахд бол өртөг бол өндөр байдаг. Харин яг баригдаж байх үедэнд тийм ээ захиалгаа өгөхөд бол харьцангуй та бүхэн хямд тусдаг байгаа. Мөн найдвартай яг хугацаанд ордог барилга гэдэг бол ховор байдаг цагт нутгийн буян компанийхаа маань энэ сайхан чанартай байгууламжийг барьж босгож байгаа нь юутай талархууштай байлээ. Тэгэхээр үзэгч та бүхэндээ бодит мэдээллийг хүргэх үүднээсээ би одоогийн та бүхэн 2018 оны 2 дугаар үеэрд ашиглалтанд орох барилгуудын маань явцыг одоо харуулъя. Ямар ч байшинг бол гадна талаас нь болон дотнор талаас нь тийм ээ барилгын материалуудаар ингээд гоё болгочих болдгоо. Гэтэл яг дотор талын яс чанар гэдэг бол хамгийн чухал байдаг. Чанар бас дахин чанар гэх зорилготойгоор бүтээн байгуулалтаа хийснэ нь олон зууны настай хөдлөшгүй хөрөнгө болон танд үлдэх учиртай юм аа. Төмөр битан цутгалттай мөн гадна талын өнгөлгөөний басаад нь өчөгдөрхөн бууж хийгдэхэд бэлэн болсон байна. Уг барилгын дотор хана нь айл хоорондох зузаан 24-ийн тоосхон өрлөгтэй. Өөрө хорондын тусгаарлалт нь 12-ийн тоос өрлөгтэй юм. Бусад блокн гипсэн дүргэлттэй ханта байшингууд хүйтэн байнгын хажуу дээд доол айл тав тух алдагдуулах мөн зураг тавилгаа тогтооход даахгүй нурах зэрэг бэрхшээлүүд их байдаг. Энэ барилга маань 350 маркта бетонор зүтгэж байгаа. Энэ хамгийн гол нь барилгад 10 мотор чухал. Армтур нь болохоор Орос улбооны улсад үйлдвэрлэгдсэн. Тэгээд энэ ихэдээ бүрэн зүтгэн бол 16 давхар барилга угсралтын ажил явагдаж байна. Ингэж хийсэн барилга маань газар хөдлөлтөнд төсвөртэй. Гадны талын нөгөө дуу тусгаарлал, дулаан гэсэн тийм давуу талтай байгаа. Бусад сантехник, шал цонхны материалаа Солонгосын ээлжийн үйлдвэрийн 3 давхар шилээр хийгдсэн цонхоор хийсэн байна.
Төрөх улсын Петанаролли брендийн тусгаалсан ган төмрөөр хийгдсэн радиаторыг инженерийн маш нарийн хэмжилт тооцоо үндэслэлтэйгээр суйрлуулан өгсөн байна. Мөн санга Европ стандартын магнопласта, сигмали, камиса зэрэг олон чанараараа танигдсан удаан эдлэгтэй сайн чанарын материалаар хийсэн байна. Баркадын шалны хувьд Шведийн Свикароно брендийн байгалийн цэвэр модон шалтай. Хүний бие дээлтэй орчин үеийн хамгийн дэвшилтэд бүхнэр тоноглон бүтээн байгуулалтаа хийсэн нь үнэхэрийн талархууштай. Манай байрны хувьд болохоор метр квадратын сонголт нь 27-ос 147-гийн хооронд 1-5 өрөө байрнууд байгаа. 1-5 өрөө байрнууд нь бол дотоод зохион байгуулалтын хувьд янз бүр байгаа. Тий, хүн амьдрах айл тогтоо шийдлийг харуулж биднээс бас төлөвлөлтөө маш зөв зөвтэй хийсэн байгаа. Нэгч нөгөө хоосон зай талбай үлдээлгүйгээр тэгж төлөвлөж өгсөн байгаа. Одоо жишээний энэ хаалганаас гэхэд энэ бол хятад улсын 12 см-ийн зузаантай хамгийн сайн чанарын хаалга. А энэ аюулгүй байдал талаас нөгөө хаалганууд дээр болохоор энэ өрөөчгөн гадна талаас нь дарагддггүй. А тэгээд ийм болохоор хүмүүс гүрж ирээд хаалгаан татаа дарахын оронд домфон систем, ухаалаг системээр шийдсэн байгаа энийг. Ухаалаг системээр шийдсэн яаж шийдэх вэ гэхээр одоо жишээний энэ Солонгосын Кидиван гээд улсын үйлдвэрийн ухаалаг юм домфон систем байна. Энэ болохоор яадаг вэ гэхээр энд гаднаас хүн орж ирж байгаа нэг давхарт орцны хаалгаар хүн орж ирж байгаа гэхэд энэ ч нэ төрс нь харагдаж айлуудаан дуудана. А орцонд гарч ирээд давхартаан гарч ирээд айлынхаа хонхыг дарахад энэ дээр ямар хүн орж ирж байна гэдэг төрс маань гарч ирж байгаа. А тэгээд инженеэс одоо байрны зүйлийн үед хөшнөстэй янз бүрийн усууд амьдрна те. А инженеэс ресепшн руугаа, харуул руугаа дуудлага хийгээд, ашиглалтын компани руугаа дуудлага хийгээд холбогдчих боломжтой. За балконы хувьд болохоор маш гоё юмсгоор шийдсэн байгаа. Энэ гурван тишээгийн хардаг зарим балконууд нь шилэн балкон байгаа. А зарим нь хоёр тишэг хардаг байрлалаас хамаарат. Одоо энэ биднүүсийн орж ирсэн балконы хувьд болохоор хоёр талдаа нар үзэх боломжтой. Өглөө орооны нарыг үзчихнэ. Дотроон бол их зай саруулах нь томтой. А тэгээд энэ балконыг юугээр хятад улсын HP-гээд улсын үйлдвэрийн балконы материалыг сонгож хийсэн байгаа. Материал нь улсын үйлдвэрийн материал HP-гийн зориулалттай. Энэ төмөр нь болохоор 3 мм-ийн зузаантай. Маш сайн чанарын төмрөөр хийгдсэн. Шил нь болохоор хатааж ганжуулсан гал тэсвэртэй тийм шилээр хийгдсэн байгаа шилний хувьд. А балкон дээр нь дотор талаас аюулгүй байдал хүүхдүүдийн бас балкон дээр гараад нөгөө унах эрсдэлтэй шилэн балкон дээр хүмүүс тийм айдас эрсдэл байдаг бол манайх энэ дээр никел ийм төмөр хамгаалт таалт хийж өгсөн хүүхдүүд унах аюулгүй байдал талаас их зохимжтой болсон байгаа. Тэгээд ерөнхийдөө зөв шийдэл бүхий ийм балконтой том саруулгын балкон гаргасан. Галын хаалт эрэхтэй юмнууд бол бүгд байж байгаа. Гал аварын үеийн шат, аварын шат өсдөг юмнууд бол бүгд байж байгаа. Цонхны хувьд. За цонхны хувьд болохоор Солонгос улсын LG гээд брендийн цонхоор хийсэн байгаа 3 давхар шилттэй LG-ийн 72-ын системээр хийсэн. А сонхны тоноглолуудын хувьд болохоор Fornax гэх Турк улсын сайн чанарын тоноглолоор тоноглосон байгаа. Энэ нь одоо хүмүүс нөгөө өвлийн үйлрэл цонхноос ийгэлд гарлаа. Иймгээд асуудал гарахад бол энэ ирзээ хамгийн маш чухал байдаг байгаа. А энэ ирзээнүүд нь болохоор Турк улсын ирзээнэр тоноглосон байж байгаа. Энэ нь яах вэ гэхээр одоо энэ хүмүүс хаалгаан хааж нээхтэй цонхоо хааж нээхэд аль болох зөөлхөн эвтээхэн нэг хүч шаарддаггүй гэхдээ бүх талаараа жиг дарддаг ийм зориулт бүхий сайн чанарын ирзэнүүдээр тоноглосон. За танаа байрыг хараад байхад ерөөхдөө нөгөө цонхны маань хэмжээ маш том. Тэгэхээр гадна орчин 100% үзэгдэх боломжтой. Хоёрдугаар предаторуудын нөгөө хэмжээ нь одоо яг стандартын дагуу хэмжилцүүлсэн талаас илүү нарийн төлөвлөгдсөн гэж сонссон юм байна. Тийм, ерөнхийдөө болохоор одоо сүүлийн үеийн байрнууд биднес бас архитекторийн шийдэл дээр маш сайн анхаарч хийгдсэн байгаа. Сүүлийн үеийн байрнууд саруулах нь том тий. А тэгээд цонх маш том байх тусмаа их саруулхан харагддаг. Орчин гаднаас үзэгдэх орчин гэрэлтүүлэг маш сайн орж ирдэг. Манай байрнууд ерөнхийдөө ихэнх нь за урдлын хэсэг байрнууд гэхэд ерөнхийдөө бол нэг 7-8 цаг 10 цагийн гэрэлтүүлэг үзэх боломжтой юм байрны байгалийн гэрлийг үзэх боломжтой юм байрнууд томлогч. За, Обоны хувьд аль улсын обонуудыг сонгож хэрэглэсэн бэ? Обоны хувьд болохоор Германы Рашч гээд энэ Рашч обо гэдэг ийм обо хэрэглэсэн байгаа. Энэ обо нь болохоор өөрөө нэг амьсгалдаг аль болох эко тим обо байж байгаа. Тэгээд угааж арчиж болдог Герман улсын сайн чанарын обо хэрэгэлсэн байж байгаа. За, шалны хувьд бол Swiss Corona гэх байсан тийм ээ. Шал бол Швейцарын Swiss Corona гэдэг үлдвэрийн шал байгаа. Энэ шал маань өөрөө гал тэсвэртэй, усан тэсвэртэй, пүмбидгүй те модон яг ийм улсын үлдвэрийн Swiss Corona гэсэн ийм шал байж байгаа. За,
За таацны хэсгүүдийг бас нөгөө дараагаар хүмүүс байранд орсныхан дараа ерөнхийдөө уналтаа таацыг илүүтэйгээр сонгодог болсон. Танах бол өөртөө ингээд шууд байр голтож авч байгаа хүмүүс шийдэж өгсөн харагдаж байна. Тийм, таацны хэмжээнд дэр хүмүүс чинь одоо нэг байранд ороод бас дахиад засвар хийдэг, өөртөө тааруулж хийдэг гэл өнг үзэмжин дээрээ засна гэл дахиад мөн өргүү зардал гаргадаг бол манай компани яасан гэхээр эхнээс нь ихний зөв зохион байгуулалт бүхий шийдэл таазын одоо жишээ нь энд стейк нь байх уу, тавилга нь байх уу гэдгийг нь харж агаад эндээ голлуулад гэрэл чийдэнгээ яаж хийх үү гэдгийг нь голлуулад энэ уналтай таазыг хийчихсэн байгаа. Уналтай таазан дээрээ болохоор сүүлийн үеийн гоёмсог хээг оруулад нүдэн гэрлүүдээр тойруулад хийсэн хүний бас нөгөө тог цахилгаанаа хэмнэх боломж, үндсэн том гэрлээ унтраагаад жижиг нүдэн гэрлүүдээ асаах юм те. Аль болох ая тухтай байдлын нөхцөлийг хангаж энэ уналтай таазуудыг нь том өрөө болон жижиг өрөөнд хийчихсэн байж байгаа. За нутгийн буян хотхны маань гадна тал бол гоёмсог шилэн фасадтай, мөн хажуу талын маань энэ хавтангийн хувьд бол солонгосын Alcoto брэндийн Alka хавтан буюу одоо манайхаар метал хавтангаар хийгдсэн юм а. Дуу чимээ тусгаарладаг, дулаанаа хадгалдаг, зэвэрхгүй, ганддаггүй, насжилтын хувьд үйлдвэрээс өгч байгаа баталгаа хүртэл 100 жилийн өгч байгаа юм а. Бид нарт харагдаж байгаа детал нь бол тэр манай солонгосоос ирж байгаа хоёр талтай хөнгөн цагаан хавтантай. Хөнгөн цагаан хавтангийн маань зузаан маань бол 0.5 мм. Холын энэ цагаан мал гал дэмждэг материал байгаа. Энэ нь устрын 3 мм-ийн зузаантай. Өөрөөр хэлбэл дулаан цэцгэрлэх материал байгаа. Одоо ингээд доороос нь ингээд дүл авалтчихсан шүү дээ. Тэгэхэд тухайн энэ материал нь өөрөө гал дэмжихгүй. Одоо би ингээд аваад галж чадахгүй байгаа шүү дээ, тийм. Мөн нутгийн буян компанийн хүүхдэд ээлтэй орчинг байранда шийдэж өгснө нь дагт хэсгийн хамгаалтын ган төмөр хаалт, гадны аюулгүй байдлыг хангасан дүрстэй домофон, хаалганы холбоо зэрэг болно. Гаднаас зочид ирэхэд найрсаг үйлчилгээ бүхий угтагч орцны үдэнд байрладаг бөгөөд шаардлагатай гэж үзвэл орсон суугч өдрөө холбогдно. Мөн өндөр хурдны хосаглаан шат орц бүрт бий, агаржуулагчтай чимээгүй, маш хурдан хүссэн давхурд нь хүргэх хос цахилгаан шат нь 24 цагаар ажиллах болно. За 600 кг хүртэлх даацтай энэ тентик лифт маань орц бүртээ хосороо байгаа. Мөн энэхүү лифт маань гараж руу орохдоо зөвхөн өөрийн чипээ уншуулаад доош орох бүрэн боломжтой. Мөн барилгаа барихын зэрэгцээ сууц өмчлөгчдийн холбоог ажилуулгатай ч гарамга. Илдүү асуудал таныг чирэгдүүлэхгүй. Мэргэжлийн баг хамт олон үйлчилгээ ахуйн асуудлыг 100% хариуцдагаараа онцлогтой юм. Таны дуудлагыг хүлээн авлаа. Баярлалаа. Тан тахилгааны үүзэл өрөөнүүдэж стандартын дагуу ажиллахаатай тул аюулгүй амьдралд баталгаа болж өгөх юм аа. За та бүхний харж байгаа хэсэг бол нутгийн буян хотхны маань 80 м квадрат бүхий байр байна. За 3 өрөөтэй 2 унтлагын өрөө 20. За зочны өрөө гэхэд дуудам сайхан байгааг та бүхэн харж байна. За шууд тагттайгаа холбоотой байна. За тагтны хувьд гэхэд бол ерөөсө гадна талдаа суугаа, гаднах үзэгдэх орчин бол маш аятай, тухтай, дулаахан ийм сайхан байр байна. За бусад байрнуудыг бодох юм бол ерөөсө нутгийн буян компани маань галт хооны өрөөний шийдэл бол тусгаарлалт хийж өгсөн маш зохистой шийдэл болсон байна. Олон нэр алдартангууд энэ хотхонд амьдардаг. Амьдралын сайн сайхан, тав тух, ирээдүйн бүхэл зам мөр хүний гал голомттой салшгүй холбоотой. Тиймээс оршин суух байраа сонгох хамгийн эрхэм сонголт зөвхөн та бидний гарт байдаг. Утгын буян группийн ирсэн Утгын буян хотхон 2016 оны 12 сард ашиглалтанд орсон. Ашиглалтанд орсон цагаас нь одоо би энэ байранд сонголт хийж орсоо. За нутгийн буян групп маань 2 дугаар ээлжийнхээ барилгыг бол бариад эхэлсэн байгаа. Тэгээд энэ барилгад бол бөхчөө тамирчид өргөө олноороо сайхан байрныг сонголт хийгээд орцсон байгаа. Манай энэ байр маань бол одоо чанарыг хэрхэмлсэн маш тохлох чуйн шийдлэр бүрэн тогтмолоор баригдсан байгаа барилга байгаа. Хотын төвд төгжрэнээс ангид үйлчилгээний талбай, орон сууц, оффистой болох төрөл бүрийн боломж танд байна. Тэгэхээр та бүхэн энэхүү террас хэсгээс харж байна. Хотын төвийн ийм сайхан үзэсгэлэнтэй хэсгэд багтаад тогсохгүй. Мөн 52 дугаар сургууль, 15, 18, за 75 дугаар сургууль гэх мэт энэ ерөөсөө цэцэрлэг сургуультайгаа маш ойр байгааг харж байна. За урд хэсэгт бол ерөөсөө хаан уул дүүргийн маань 3 дугаар хороонд багтдаг энэ
иймэрхүү байшингийн маань одоо харьяалын дүүргийн имлэг цагдаа автобусны буудал төрөл бүрийн үйлчилгээний цэгүүд төвлөрсөн байгааг харж байна. Хамгийн сүүлийн үеийн зохион байгуулалттай хотын төвлөрөл бас энэгээр явагдаж байгаа учраас өнг үзэмж сайтайг онцлох нь зүйтэй. Тэгээ эн чинь одоо их бас л хоттойгоо их ойрхон юм болгонтойгоо ойрхон бас л нөгөө нэг АБ зэрэглэлгээл усууд одоо ярьдаг штеп. Тэгэхээр бас нэлээд дээгүү зэрэглэлд орох байх гэж би санддгий. Одоо зайсан гэхдээ одоо Монголын хамгийн сайн мундаг усуудчилж дайсан амьдэрч штеп одоо томчвол. Тэгэхээр хаан уулт өргч нь одоо жинхэнэ их сайхан газар байна гэж би өөрөө ойлгодгий штеп. А блокийн байр ашиглалтанд ороо жил гаруй хугацаа өнгөрсөн байна. Энэхүү барилгатай яг ижил стандарт бүхий Б С блокийн барилгууд баригцаар 15-16 давхартаа ажил өрнөж байна. Нутгийн буян группийн А, Б, С болоог доогуура нэгдсэн автомашины дулаан гараажтай. Сүүлийн үеийн байрнуудын гаднах зогсоол муутай байдгаас орсон сувгчдад дарамт болдог бөгөөд таны машиныг зурах, шүргэх зэрэг эд хөрөнгөнд хаалгатай. Тэгвэл тус хамт олон 3 блокийнхон доогуур нэгдсэн гаражийг бий болгоо зогсохгүй, мөн нутгийн буян хотхныхон хой талд нэгдсэн 2 давхар дулаан зогсоолыг барьж байгуулахар төлөвлөд байна. Манай энэ барилгын талбайн зохиолдог зохион байгуулалт төлөвлөлт ерөнхийдөө болохоор хэрэглэгчд илүү төхөмтэйгээр өглөөнөөс ороо нарны гэрэл, байгалийн гэрэлтүүдийг бүх айл, тусгаар зохион байгуулалтаар хийсэн. Гэхдээ барилга маань бие биенийхээ нарны гэрлийг хаахааргүй тэгж зохион байгуулалт хийсэн. Байрны дундын талбай нэг хэсэг гадна зогсоол, харин нөгөө хэсэг нь тэр жигтэй амралтын талбай болно. Үүнд ус ориглоор, гүүр, сүүдрвч, дасгалын төхөөрөмжүүд, төрөл бүрийн хүүхдийн голцор тоглоомуд, сагсан бөмбөгийн талбай зэрэг багтах юм. Хүүхдүүд хөгштийн аюулгүй байдлыг дээд зэргээр хангаж, өндөр хашаатай хийж байгаа тул бөмбөгнийхөө хоноос хүүхдүүд гүйж, машин зам гарахгүй. Мөн гадны нөлөөлөл аюулгүй орчныг хангаж чадах орчин юм. Зам гарахгүй шууд л байрнаасаа гараад тоглоомын талбай тоглох боломжийг бүрдүүлж байгаа юм. За нутгийн буян компани маань барьсан энэхүү хотхны 1-3 давхартаа үйлчилгээний төвлөрсөн цэгтээ орцноосоо гаралгүйгээр цэвэрхэн дулгахан орчин та бүхэн супермаркет болон хүүхдийн цэцэрлэг, фитнес, үсчин гихмэд хүний хэрэглэх багтаасан үйлчилгээнүүдээс сонгон үйлчлүүлэх боломжтой ма. Б блок 1 давхартаа үйлчилгээ, 2-3 давхартаа фитнесийн зориултай талбайтай. Ц блок нь 1-2 давхартаа үйлчилгээ болон цэцэрлэгийн зориулалттай талбайтай. Эдгээр талбайг худалдан борлуулах буюу хамтран ажиллаж болох нөхцөлтэй юм. Таны амьдралын баталгаа үл хөдлөх хөрөнгө тань хэрхэн удаан оршиж, үнцэн цаг үргэлж өсөх баталгаа нь ямар сонголт хийхээс тань шууд хамаатай. Тулгын 3 чулуу шиг ижилдэн орших нутгийн буян групп юм барьсан нутгийн буян хотхон таны амьдралын хамгийн сайн сонголт байх болно. Нутаг нутгийн буян тард энэ л хотхонд идээш нь дасаж, үеийн үед үрийн үрд сэтгэл хангалуун элбэг баян орших болно. Хэрвээ та захиалгаа өгөх бол доорх хутсанд залгаж, дэлгэрэнгүй мэдээллийг аваарай. Айл бүхний тулхын гал өргөж хөөд байх үйлчилгээ өргөлийг өргөн дэвшүүлээд нутгийн буян компани маань барьж байгуулсан нутгийн буян хотхонд та бүхнийгээ урьж байна. Хан уулдүүргийн хамгийн сайхан байрлалд сүндэрлэн босож байгаа орон сууцнд урьжлага 30% төлөөд байртай болох боломж таныг хүлээж байна. Та бидний сайн мэдэх 19-ын автобусны буудлын яг ард талд нутгийн буян группийн барьж гүйцэтгэж байгаа орон сууцны 2018 оны 2 дугаар хөлрөлд ашиглалтанд орох БЦ блок урьдчилсан захиалга авч эхэллээ. Та урьдчилгаа 30% төлөөд банкны 8% зээлэнд хамрагдан байртай болохоос гадна банк ус сангуугийн байгууллагын 8% зээлэнд хамрагдан түргэн хугацаанд байртай болоорой. Дэлгэрэнгүй мэдээллийг 99 11 37 40 99 11 11 82-оос